Та бүхэн сайн байцгаана уу? Өнөөдрийн хичээлээр бид Голбийн тавталгааныг үзнэ. G4 D5 мэдээж юм яагаа нь айл миний хүүхэд нь C4. Ингээд C6. C6 маань гол хувилбар. C6 гэхгүй маань F6 гэж гаргавал манайх хүүр идээд айл идээд манайх бисаа гаргаад айл эндээс аль нэг хувилбарыг сонгоно. Гэхдээ энэ бол гол хувилбар май хамгаалан май хамгаалахгүй E6 гэвэл манайх шаг авна. C6 гэвэл манайх идээд айл хамгаалаад манайх гараад тэгэхэд айл идээд манайх. За май B6. За май B6 гэхэд манайх идээд одоо ингэж хэрэг баригдчих жаамаа. За F6 гэхгүй E6 ингэвэл манайх бид бас л тавина. Тэгэхэд айл маань май гаалаа. Май гаахгүй эндээс хүүгээд түлхэнэ. Хүүгээд түлхвэл манай ах идээд за айл идэнэ. Тэр эндээс ингэж идвэл манайх ингэж шалаад мэ авна. Тийм учраас эндээс ингэж тэгэхдээ манайх идээд айл хамгаалаад тэр манайх идэх юм бол айл маань ингээд манайх матлах учраас манайх идэхгүй энд май дараа нь идэхэд бол айлдахгүй. За тэгэхээр айл хамгаалж байна. Тэгэхдээ бид нар D4 за айл маань тэмээ гаргалаа. Идлээ. За май гаргасан. Май гаргасан. Сэлгэлээ. Сэлгэлээ. Тэгээ гаргалаа. Ийшээ хөлөө нээж гин. Одоо манайх алдвал чинь ийшээ тавтлаа. Тэмээ хөөлөө айлын тэмээ татлаа. За ингээд манайх энэ хүүгээ бол түлхэхэд айлдахгүй гарна. За тийм учраас айл эндээс ингэж нэгж ингэхэд манайх идээд айл идэнэ идэхгүй эндээс ингэж нөөвөл манайх идээд хамгаалахад нь шаг холдоход нь марин идээд нэг мараа. За эндээс ингэж нөөвөл манайх идээд ийшээ товтолж байна. Идэхэд нь манайх идээд за айл бисээ идэхэд манайх тэмээ идээд тэрийг бол авна. За тийм учраас энэ хувилбар муу гэж бодоод C6. Тэгэхдээ манайх аашгүй. За ааш 5. Ааш 5 гэвэл манайх идээд айлт ерөнхийдөө бис маань ингээд хөдөлж болохгүй. Бис хөдлөх юм бол энэ алдана. Тийм учраас бисээ хөдлөхгүй байх ёстой. За тийм учраас тийм ээ F5. Мара C3. За идэнэ. За идэхгүй мараараа F6 тэгвэл манайх түлхээд айл холдоод манайх идээд айл идээд за тийм нэг сайн бол биш. Тийм учраас манайх эндээс идээд идээд энэ маань зөөнүүд идээд идвэл манайх идэнэ. Тийм учраас дараад за манайх А4 гээд за довтолж байна. За татаад хэрэв идвэл манайх идээд тэгээд танах миний тэмээ идвэл биш чинь тийм шүү гээд ойлгож байна. Гэхдээ биш хамгааллаа. Шаг за айлтна. Айлт манайх идээд идээд шаг хамгаалаад холдоод тэгээд тэрийг алдчихсан. За ерөнхийдөө тийм учраас айл эндээс зөв нүүдэл гэж бодсон нүүдэл бол C6. C6 гэхэд мэдээж манай хэдэд миний бисгаа. Эндээс гол нүүдэл бол энэ. Гэхдээ ингэж нүүр манайх ингэж шалгаад авчна. Хэрвээ ингэж манай энд бол ингээ мадлан гэж чинь. Тэгэхээр манайх байгаагаа ийшээ довтлоход айл хамгаалаад манайх идээд айл идээд манайх дахиад энэ хоёр руу довтолно. За, харин энд бол морио C6 гэвэл манайх идээд айл холдоод манайх одоо энд хацлана гэж чинь тэгтэн айл хамгаалаад манайх D3. За, айл маань хүү хамгааллаа. Хөөж ийн одоо хол татан энийг идэнэ гэж байна. За, тэгтэн ац 50 шүү гэхэд манайх хамгаалаад чимээ хол татан энийг. За, тийм учраас эндээс F6 F6 гэхэд манайх идээд айл манай татаад манай хаашаа 3 хичээл довтлоод хүүр хамгаалаад манайх D4 мэдээж чимээ ингэнэ. Тэгэхэд манайх довтолно. За, тэгэхэд ийшээ довтолж гин. За, манайх ингэнэ. Тэгэхэд одоо эндээс чимээ ааш идвэл гэж харж байгаа. За, идэхгүй сэлгэл манайх ингээд ац. B4 ингээд тэд айл манайх идээд за би холдоно. Тэр манай ингэж гаргавал манайх дахиад ацлна. Айл холдлоо. Манайх түлхлээ. Хамгааллаа. Идлээ. Идлээ. Манайх довтлоо. Холдлоо. За. Энэ маань одоо айл сэлгэж чадахгүй. Манайх бизэн довтолж болно. Манай талд бол нэлээд ашигтай. Тийм учраас айл маань тэмээгээрээ иддэг ааш. Тэгэхэд манайх довтлоод холдоод за 3 хичээ ийшээ довтолж байна. Бас сэлгүүлэхгүй гэлээ. Тэгэхдээ айл хамгааллаа. Тэгэхэд манайх идлээ. Айл идэхэд нь манайх довтлоо. За, эндээс л хамгаална. Хамгаалахад манайх шаг холдлоо идэнэ. Манай тэмээ идэнэ. Манайх тэмээ хамгаална. За, манай тэмээ хоёрын хүчээр довтлоо. Манайх шаг холдлоо идэнэ. За, идэх маань ерөнхийдөө айл идэнэ. Тэгэхэд манайх мадлана. За, тэгэхэд шалгалтан ноён холдоод эндээс бол яаж хийж байгаа манайх мадлана. Мориор идэхдээ эндээс мадлана. Хэрвээ энэгээр идвэл ингэж мадлана. Хэрвээ манай тэргийг идвэл манайх мат. За, ингээд ерөнхийдөө мадлах боломжууд бол их. За, манай хичээлийг үзсэнд баярлалаа. Намайг дэмжиж өгөөрэй.